Ковид-19 цар тахлын улмаас бүгд найрамдах хятад улсаас Монгол улсын замын үдийн бомбтар хилэнцрүүлэх ачаа тээврийн үйл ажиллагаанд энэ сарын 21-ээс эхлэн хязгаарлалт тогтоогд байсан юм. Харин энэ асуудлыг тодорхой хэмжээнд шийдвэрлсэн талаар аймгийн онцгой комиссын дарга аймгийн засаг дарга Батжаргал дараах мэдээллийг өгсөн юм. Эдгээрт манай аймгийн хувьд олон улсын бомб түхий, олон улсын транзит тээвэр явж байгаа ийм бүс нутгаа. Тийм болохоор замын үд сум руу чиглэсэн хөдөлгөөн, замын үд сумаас Улаанбаатар хот руу чиглэсэн хөдөлгөөний тухайн асуудлыг эхлээд мэдээлэлтэй бас өгье. Өнгөрсөн хугацаанд бас Улсын онцгой комиссаас томилогдж ирсэн шуурхай бүлэг зам тээвэр хөгжлийн сайд хүртэл энд одоо ирж ажиллаж, улс хоорондын тээвэрлэлтэй холбоотой асуудлууд дээр тодорхой арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлсэн. Үүний нэг нь бол одоо 21-ний өдрөөс эхлээд замын үд сум руу улс хоорондын тээвэрлэлт гүйцэтгэхээр нэвтрэх том аврын ачааны тээврийн хэрэгслийг хөдөлгөөнд хязгаарлалт тогтоосон. За энэ хязгаарлалтыг цааш үргэлжлүүлэх үү, эс үргэлжлүүлэх үү гэдэг асуудлыг бас авч хэлцлээ. Өчигдөр бас аймгийн онцгой комисс суралцсан, онцгой комиссийн гишүүд олон саналуудыг дэвшүүлсэн. Улаанбаатар хотоос улс хоорондын ачаа тээвэрлэлт гүйцэтгэхээр буюу замуу дэрэний бомтоор нэвтрэн бүгд найрамд хятад улсаас ачаа тээвэрлэлт одоо гүйцэтгэх зорилгоор Улаанбаатар хот бусад орон нутгаас Дорногой аймгийн нутаг дэвсгэрээр дамжин замуу үд бомт руу нэвтрэх тээврийн хэрэгслийн хөдөлгөөний тухайд замуу үд бомтын одоо зөвлөл, замуу үд сумын онцгой комисс Дорногой смарт цэг юмэн гэдэг энэ бүртгэлийн системийг ашиглан улсын хилээр нэвтрж байгаа тээврийн хэрэгслийн орчир дарааллын одоо хөдөлгөөнтэй холбогдуулан Улаанбаатар хотоос татан авах асуудлын өнөөдөр бол нээж байна. Да, ингээ нээхтэй бол бид нар тодорхой хэмжээнд хязгаартай бол нээнэ. Замун улс сумын онцгой комисс бомбын зөвлөс ирүүлсэн саналаар өмнө нь одоо хэрэгжүүлж исэн өдөрт 30 тээврийн хэрэгслийг өөрсдийнхөө орчир дараалтаа уялдуулан татан авах асуудлыг онцгой комисс нь өөрөө шийдээд явуя гэдэг энэ санал гаргасан. Энийг аймгийн онцгой комисс дэмжлээ. Хэдийгээр коронавирус цар тахал дэлгэрч бизнесийн үйл ажиллагаа хумигдж байгаа ч орон нутгийн бизнесийг хэвийн хэмжээнд явуулах бүгд найрамдах хятад ард улсын 90 хотод бүгнрөд байгаа ачаа барааг замын үд бомтор хилэнцрүүлэх ачаа барааны эргэлтийг сайжруулах чиглэлээр идэвхтэй ажиллаж байна.